Амьдралын хэв маягтай холбоотойгоор зүрхний титэм судсанд өөх тос хуримтлагдаж, судасны дотор хананд бөөгнөрлийг үүсгэдэг. Бидний ашигладаг компьютер томографийн аппарат нь бусад ердийн аппараттай харьцуулахад рентген цацрагийг 97 хувиар бууруулсан байдаг ба 3D технологиор 64 хэмжээст нарийвчилсан зүслэг хийж, ердөө 14 секундэд зүрхний зургийг авдаг. Ингэснээр зүрхний булчинг тэжээдэг титэм судасны үндсэн дөрвөн салааг тус бүрт нь өнгөөр ялган, судасны хананд үүссэн хамгийн жижиг хэмжээний нарийсал болон бөглөрлийг ялган харуулдаг. Зүрхний титэм судасны шохойжилтын зэргийг үнэлэн кальцийн оноог боловсруулан гаргадаг ба тус оноо нь эрүүл хүнд тэг байх ёстой бол 101 болон түүнээс дээш гарсан тохиолдолд энэ нь судас нарийсах, судасны урсгал саатаж, улмаар артерийн даралт ихсэх үндсэн шалтгаан болдог. Та НУРА төвийн багц шинжилгээнд хамрагдан эрүүл мэндэд нөлөөлөх эрсдэлийг эрт үед нь илрүүлэх бүрэн боломжтой. Эрт илрүүлж эрүүл амьдръя.